За, тэр Шторкийг асуулаа. За, яг ийм болсон. Өчигдөр одоо яг сэтгүүлчтэйгээ би мэдээлэл солилцоо энэ бүгээ яриа сууц яг нэг юм зэрэгцээ гараад явсан. Тийм, тэгээд би өөрөө одоо тэр дунд завсарлаа, дараахан үзээд энийг зогсоосон байгаа юм. За, сүүлийн хэд хоног одоо яг төсвөө барьж гүгээд энэ дээрээ ажиллаад, за, шинэ сайд нартайгаа одоо тулж ингээд өдөр болгон бид нар ажиллаж байгаа, ингээд баг нойр холгүй яваад байгаа юм. Одоо үуч нь одоо бид нар баг унтаагүй, манай яамны ажилчид байна гэж надад цуг явж байна. За, энэ хооронд нэг юм болчлоо. Манай татварын ерхий газрын дарга бас эрүүл мэндийн асуудлаас болоод гадаад нэмжлэгэнд ингээд явж байгаа юм. За, энэ хооронд нэг ингээд анхаарал сарнаад ийм зүйл боллоо. Уг нь энэ бид удахгүй эхлэх нөгөө суглаагаас одоо сурчлах юм төлөвлөгөөтэй ажил байсан юм. Тэгээ манай залуучууд энэ зохион байгуулад, хэвлэлийн ажилтан маань зохион байгуулад ийм зүйлүүд болсон ингээд үзсэн. Тэгээд бас алдаатай зүйлүүд орсон байна. Одоо ёс зүйгүй ийм үг хэрэгэлсэн, ийм зүйлүүд болсон байна. За, уг санаа нь бол их энгийн байгаа шин. Бид 5 сард суглаа зогсоосноос хойш суглаа баталгаажуулдаг энэ тоо бүр хоёр дахин буурсан. Хоёр дахин буурсан. Бид нар 7 жилийн одоо үр дүнд хүрсэн үр дүн байна. Одоо 3 сарын дотор 50% буурсан. Цаашлаад энэ нөөтийн орлого зөрүүр нөлөөлөх ийм асуудлууд үүснэ. За, яг одоо бид нар суглааныхаа системд бол одоо маш сайн цахимжуулж шинжил хийсэн, ил тод болгосон, маш ойлгомжтой болсон. Одоо суглаа юугаа суглаанд оролцож байгаа нөөтийн баримтаа баталгаажуулж унчуулсан иргэн бүр өөрийнхөө тохиргоонд одоо суглаанд оролцож байгаа баримтуудынхаа serial number ыг юун дээрээс харна. Утсан дээрээс харна. За, өмнө яг ингээд нөө шинжил ингээд update хийгдээгүй яваадсэн, зарим сар ингээд за супер хазтан сулар яасангүй, таарсангүй гэж зарладаг байсан шүү дээ. Одоо тийм болох байхгүй. Бүх хазтан тодорно. Өөрөөр хэлбэл, уншуулсан баримт болгон л суулганы тохиргоонд одоо оролцсон гэсэн үг. Хариу уншуулаагүй та хайцсан бол тэр суулгаанд орохгүй гэсэн үг байхгүй. Тэгээд олон одоо цаас нөөтийн баримтыг одоо уншуулах тусам таны одоо хожих магадлал нь өндөрсөд явна. За, уншуулсан баримтын хэмжээгээр сар болгоны одоо суулаанд өгөх хожлын одоо сан нэмэгдээд явна. За, энэ сар одоо тэдэн баримт уншуулсан байна. Энэ жил энэ сарын одоо хонжуурын сан тэдээр нэмэгдлээ. Энэ сар тэдээр нэмэгдлээ. Ингэж буурлаа. За, энэ дээр тохирсон одоо супер азтан тэд байна, хэд байна гэх. За, тэр болгоныг утсан дээрээс live аар харна. Суглаа нь өөрөө одоо амьд задгаа, одоо бид нар эхний суглаагаа 10 сарын дундуур бүр ихтлгүүр дотор явъя хийгээд тэнд одоо бид гэрэлцэн ингээд ажиллаж байна. За, ийм зүйлүүд болсон шүү. Тэр Шторкоор өгөх санаа бол их энгийн ийм санаа байсан. Тэгээд хамтарч ажилласан студио маань ингээд тэнд найруулга, ингээд зохиол нэг одоо нэг санаа төрөхгүй нэг ийм юм болчлоо. Тэгээд за, энэтэй холбоотой тэнд одоо төлбөр үйлчлэг гарсан зүйл бол одоо бол байхгүй. За, энд одоо тэнд гүйцэтгэл амжилтгүй болсон учраас тэнд бол бид одоо төлбөрийн асуудал гэж бол энд байхгүй шүү. Ийм зүйл болсон юм аа.